Чи яа ирж байгаа хөө? Юмнуудаа бол бэлдээд байж. Эй, what's poppin bro? За бэлэн үү? Коронавигийн талаар гүн ярилцсан. 3, 2, 1. Эй, what's poppin бүгдээрээ сайн байцгаана уу? Энд чи Wolfism. Тэгээд мэдээж дараагийн гашаах. Мэдж байгаа мэд. Аа, Монголын залуучууд мэдж байгаа. Зүйн. Өнөөдрийн зочноор It's Dondior. Dondior ирсэн байна. Yeah, let's get it. Тэгээд өнөөдөр би найзыгаа Pakrep-ийн дуудлагаар өөрөө тавчраа суусан байна. Тэгээд наа бүр ороороо гэж тагласан байлээ Topak-аа. Аа, Topak. Тэгээд заавал ороороо. Тэгээд одоо яг одоо бол Golden Shisha-д бид нэр ирсэн байна. Тэгээд shout out to Golden Shisha. Reaction to Reaction episode 2. Reaction to Reaction episode 2. Yeah. Damn, let's go. За бид болсон. Вос Дондиор ороод хинч эргэж хараагүй байхад Укатай дуу хийн гэж хинч төсөөлөгөө байх. Хинч. Тэр 580 байлаа. Тэр үеийнхээ мэдрэмжээс хаалцчих шиг яг ингээл чи ингээл войсын тайзан дээр гараад өөрийнхөө тэгжээ хүмүүс бол дандаа ковер дуулчихсан шүү дээ. Чи өөрөө дуулд болчихсон тий. Тий. Би чи яг тухайн үед чи нэг уран бүтээл хийцэн байсан байхгүй юу? Яг нөгөө нэг эхлээд явчихсан тий. Хит хитэн дуунала Squadron тэр гарсан байсан шүү дээ. Линго, линго гэж линго гарсан байсан шүү дээ. Маг яг бүр ингээд бүр viral болсон байсан байхгүй юу? Би тэрийг чинь тэгэл аа хста баячуудаа илүү хөтөр. Right aim юм явцсан. Тэгэл тухайн үед чинь би яг Voice of Mongolia болж байхад Гэнэдэ бол гоё яваа шүү дээ. Би өөрөө нэг онцлогтой гэж бодож байсан байхгүй тухай бит. Би бас өөрөө зөвхөөсөн дугаад болж байгаа тийм. Бас инструментаар одоо бүх одоо юунуудын өөрөө хийсэн учраас амар ихтэй байсан байхгүй. Тэгэл одоо тэр үед чинь аа би бол зөвхөн гараа зөвхөн шууд зөвхөн нэг эхний нэг аа нэг 30 секундэд л зөв пүм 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 тийм. Ирэх чарна гэж бодвол амар сэтгэлийн хөөрэлтэй орсон. Тэгэд ер нь бол перформансаа бол сайн хийсэн. Яг хийдгээр хийгээл би бүр төгсөлтөнд бүр сууж төгсөж байгаа хгүй бүр одоо нэг хөдөлгөөний хүртэл бодож байгаа тийм камертаа яаж харьцах вэ одоо тэрийг яг үзэж байгаа залуучууд бол би камертаа нэлээн харьцсан байгаа тийм бүр ингэж бүр эргэж ингэж авч яхад би бүр ингэж дагаж эргэж харж марж чингсэн тийм яг тэгжсэн яг би бол нэг амар тухайн үед бол нэг амар сэтгэлээр унаагүй тийм энэ бол зүгээр л миний урлаг юм бас нэгэн босго байлаа Тэгээд мэдээж одоо тэрийг мэдээж залгина. Одоо тэгэл чаашлна. Чаашлна мэдээж ойлгомжтой. Би бол угаасаа нэг шийдсэн юм байхгүй тийм. Урлагаараа амьдран хизээж би салшгүй холбоотой энд нэг зүйл байгаа. Хизээж салж чадахгүй. Тэгэл дараагийн прожект юу их юм гэж бодож ийлээ. Тэгээд би тухайн үед Ок гэх чиг яг хойноосноос 3 жил гаран ингэж тийм. Ок гэх чиг 3 жил гүйсэн. Маш урдтай явжсэн барь 202-той явжсэн баг. Тийм бартаанд ерөөсөө ингэж эргэж харж марахгүй гээд 3 жил явжлаа ш. Тэгжээж одоо сайн бүтээл гарсан байх тийм. Тийм. Одоо хугацааны баг 3-4 сарын энэ нэг чи ардал барь. Тийм. Хэдүүлээ Монгол төрчөл чи чинь олдохгүй байгаа гэсэн ш. Тийм. Тийм. Олдохгүй. Нэг чи би production дээр бичүүлж ирсэн. Тэгэл хоолой бичлээ. Ер нь зөндөө удсан. Ардалт нь баг 40-50 хүн явж байгаа. Тэгээ Crashlanding аа юу бол үнэхээр одоо л чадлаа гэдэг. Тэ бас нэг миний гой дурсан шүү. Тэр хай нэг эй. Энэ ч Justin. Hey. Yeah. Энд доо хийж байхдаа өөрөө нисчихсэн юм да. Би яг ийм төрлийн ергөдөө ийм жанртай тийм rapper дээр гой дуртай. Яг дуулт Ихтэй rapper, rap хийдэг үгэлдэг те. Яг ийм төрлийн гэсэн тийм дундуур нь уянгалууж дуулж чаддаг. Нэг тийм kill air байд штэ. Яг kill air гэсэн аймаг ба шиг. Хөө дондё. Яа. А ерөнхийдөө чамаг ингэж л хэлээ лэн л да те. Ийм rapper, sodom rapper. Тийм. Тэ. 179-ыг ер нь бас нэг манай Tom гээд Fibonacci-гийн Tom гэсэн битээр бодож исэн анх барах одоо бас 69 онд штэ. Тэгэл тухайн үед чинь манай дүлгүнч зүгээр байсан тийм талайгаач зүгээр байсан. Тэгээд яг тэр үед нэг тийм болцсон байхгүй. Иймэрхүү дуу байна. Одоо
анд найз, найз нөхөрлөлийн талаар тий. Тэгээд бидний нөхөрлөлийн талаар залуучуудад хэлэх үг тий, skill, rhyme, одоо түүх тий. Тэрийг ер нь хэлье гэж нэлээд ирэлхийлсэн, яг ингээд бичиж эхэлжсэн тий, хөгжмийг хийж эхэлжсэн үе тий. Яг залгуул тохиолдлоор тий. Манай энэ piece. Тэгээд яг бас нэг өөрийгөө төгжж байгаад тий. Бас нэг тэнгэрт нисэж байгаа юм шиг тий. Тахилтан дээр нь тийм гоё бүр нисэж байгаа юм шиг мелоди тий дуулий. Дуулий. Тэгээд яг нэг үүлэх хэсэг дээр нь залуучуудтай ингээд сурамж болсон тий. Бас нэг алдчихсэн шүү тий. Тэгсэн жаргал ээлж ирсэн тий. Тийм ч үгүй тий. Тий. Өнөөдөр шөнө хэцүү байгаа ч өглөө нар мандна тий. Тэгээд бүх цаг хугацаа энэ дунд бол амар дуртай. Яагаад вэ гэхэлээ бас нүг амар сэтгэл шингэсэн тоо. Нэрийн ч өгсөн гоё содоо өгсөн шүү. 17 нь болохоор яг манай дөлгөн тийм үстэг номер нь 9 болохоор одоо манай Silencer тийм Justin Peace нэг манай homeboy shout out to Silencer and дөлгөн 179 Steel явж шүү Steel чи бүр өөрт тийм хэдэн жилийн дараа ч гэсэн яг бидэрт тийм амар гоё үеиг байхгүй бид нар одоо тэгэл 30 гараал тэг гэр бүлтэй болоо энэ тэр болоо эргээд YouTube ухахад бидний түүх энд ингэж яг энэ үед ингэж ирсэн шүү те нэг те Талгаа барьцсаач нэз. Fuck. Йоо. Хоёр чил дугаар анхны reaction эхэлж байна. Яа, энэ то над түндэ бол. Аа, эргэж ир. Гай гай. Гүй яах вэ? Одоо энэ хаасан гэдэг дуу болохоор би тэгчихсэн байхгүй. Найзхантайгаа одоо би чинь 3 жил болж байгаа шүү дээ. Тэгээ бид нар чинь ингээм маргалдах үе байна тий. Одоо нөгөө нэг нэгэн биений тасархай минь тий ингээ байхгүй үед ингээ нөгөө нэг сэтгэл санаа. Тэгээ хаасан санагддаг шүү дээ. Энийн аяг болохоор DJ Groovy гэ маань найз хэлсэн. Тэгээ бид төр болохоор Эмо клуб байвал бас яад юм бэ те бид нар чинь клубд угаасаа орохлоор бас тэмхүү дуу яваал сонирхолтой гэж бодоод бид нар эс идэж тэгээ би үйн болохлоор угаасаа жоохон сайд маркер бичсэн байхгүй тэгээ өөөс гониглах нь угаасаа ойлгомжтой тэгээ саний залуу бүр амар гониглаад яатсан шүү дээ жоохон нэг ин стрессдсэн биз дээ тэр сэтгэлийн гүнтэн нэгдэг нэг юм нэг мэдсэн ой гацсан юм шиг тэгээ яг ингээд одоо ингээд сонсцоод те Аа гээд нэг мэдрэмж авч байгаа шүү дээ. Тэр л чухал байхгүй юм. Тэгэхээр нэг таалагдахгүй дээр бол үгүйс Yes-ний өдр хүмүүсэл өөрсдөө choice гээд хэвчих шүү дээ. Тэгээ толгоо барайл ингээд нэг бодож явах мэдрэмжийг өгж ийнад гэдэг маань л одоо юу гэх юм те. Тэр дууг хийх болсон үндэс болон зориг нь л байсан юм да. Lost It-ийг чи нэг release хийхдээ page хуудсан дээрээ чи нэг яц хийсэн шүү дээ. Би одоо дахиж дуулахгүй тий. Би жоохон тийм нэг viral болчих нэг жоохон амин оролт моролт байгаад байсан уу. Тэр зүгээр яг нөгөө нэг маркетинг одоо хүмүүс нэг social marketing хийх гэдэг шүү дээ. Тэргээ жоохон дэжилж тий. Тэр шиг бас нэг бодож утсан байхгүй юу. Тэгж өөрийгөө түгж хэрэгтэй байсан. Аха. Дундаа болсон тий. Хоёр альбом хийж байгаа. Би хоёлаа яг хамгийн анх бүрдэхдээ яг нэг юм чин сэтгэлээсээ ингэж хоёлаа ингэ нэг амар танилцчихсэн шүү дээ тэр өдөр. Бид хоёлаа нэг цомог хийсэн. Цацааг байсан. Тэгээ бид хоёр уулзаад за юу хийж гин хоёлаа суугаад эхлээд Dior-ийн цомгийг сонссэн. Тэгээ 8 хүртэлэн сонсчоо би ингээд яг бүтэн дээр ингээд суужсан ингээд доошоо ороод ингээд шигдээд ингээд тэгснээр тэгээд манайха цомгийг сонсохдоо хоёулаа босч ирээ үсээс аваа юм тест үсээс аваа юм нэг ингээд ирэх нэ арга бэлэг шиг тэг хоёр өөр хүн байсан тэгээ одоо хүртэл найзлж байгаа юм хэрэг ойд шүү дээ хоёр цартай бай Trap үуч юм шиг Чи трап нэг биш тэг шээс. Би одоо үст данжерт хэлхий хэлмээр нэг шахахгүй. Данжер чи трап нэг биш штэ хөшөө.
Ягаад нүдэн дараа шив өстө тэгснээ диар мэр гэшээ. Тэгснээ энэ минь дээ ингээд юм зураас мараас шат. Тэнгүүт ингээд нүднийхээ гол мал пирсинг шатээ. Хамарныхаа гол гэчи. За яг би энэ дээр нэг юм бас хэлэх хэрэгтэй байх тийм. Надад дургуч хүмүүс байгаа. Зүгээр нэг шалтгаангүй үзээ ядж байгаа тийм хейт хийж байгаа. Надад ч гэсэн тиймэрхүү ууса яг ингээд олон хүний нүдэн дээр гардаг хүмүүс амар их үзэн ядалт юу гэдгийг тийм шүмжийг авдаг. Тэгээд яин яагаад гандай хумсаа бодсон юм бэ гэдэг. Нэг жоохон нас Ахмед ихч мэхч ирэл тээ. Одоо чи яана хөшрөөд яана маа гэдэг. Тэр бол миний өмнөөс санаа зовхоо ямар ч шаардлага байхгүй байхгүй. Энд дэр бид нэг жоохон тийм дург байдаг тэгээд. Одоо 21 он гэхэд ерөн залуучуудад хэлэхэд бол те яг нэг ихнийхээр юм ерөөсөө дүүнхтэй те жоох энэ амны харьцаг олон те үзэл бодлыг ерөн нэг залгижжих хэрэгтэй те үхээр таалагдахгүй байвал өнгөрчих хэрэгтэй те тэгэхгүй бол нөгөө нэг өстой нөгөө нэг тэр болгомтой ингээл зууралдаад байвал одоо чи 21 он чи хийж 23 онд амжирч чадахгүй чи 24 онд хийж сэтгэж чадахгүй те яг нөгөө нэг 21 оноосоо ингэж баг унаад байгаа байхгүй те тэр үед чи хүмүүс урагшаагаа явж байхад найз хойшилж идэг те алхам урагшилчид урагшлах хөстөө айтл нэг алхам хойшилдаг те өөрийгөө хайрцгалдаг те таалагдахгүйгаа ингэж хүнд бүр ингэж юугаа энерги шингээдэг те гэхдээ яах вэ болно те яванда ингэж одоо юу гэх юм саний залуугийн үед тамиг татчихаан тийм ядаж нөгөө нэг шүүмжлэхтэй хүртэл зөв шүүмжлэх хэрэгтэй тийм яан зүрийн хөдөл бодлоо хүмүүс тэгээд юу гэж дүгнэх нь хуу хөний асуудал тийм одоо тэгээд за юу ч гэсэн reaction to reaction гэдэг бол жоохон надад сонирхолтой санагдчихаа. Одоо бид нар ч өөрсдөө тийм аврам бүтээлээ хийчихээ тэрэн дээр reaction хийсэн хүмүүс дээр дахиж бас тийм үзэл бодлоо хэлээд за энэ одоо бидний хувьд л яг үнэндээ тэр дууны түүхийг л ярьж шүү дээ тийм энэ дуу маань ингэж бүтсэн. Иймэрхүү мэдрэмжийг залуучуудад өгөхийн тулд энэ түүх бүтээд ингэж энэ дуу маань хаарт хүрсэн юм аа тийм. Одоо reaction хийгээд хүмүүс яг үүндээ биднийг супортлж байгаа тийм. Гэхдээ одоо reaction хийгээд биднийг үнэхээр одоо дэмжиж байгаа тэр залуучуудад бол үнэхээр их баярлалаа тий. Биднийг өөөсөө дэмжлэг өөөсөө бидэрт хэрэгтэй чааштай бүр илүү сайн байхын тулд. Гэхдээ тэр зүйл дээр амар зарим хүмүүс өөрсдийнхөө тий жоохон эгог дараад эсвэл жоохон соёлтойгоор тий одоо бүх юм ингээ корона гээд контент болон YouTube рүүгээ ингээд тий монетайз хэлбэрлэгөө шилжсэн байгаа үед залуучууд яг юм YouTube дээр апплод хийж байгаа видеон дээр ингээд гоё чанар тий зинзүүртэй чанар тий баг зэрэг зинзүүртэй өөрсдөө бас тий хүмүүст ингэж нэг муухан харагдуулахгүй тий үүднээс яг сүүлд би нэг ганц хоёр тийм контент авсан. Гэтэл яг нэг цаашаага юм хийгээд ингээд яаж байгаа бол бас нэг жоохон баг зэрэг ягаасаа тий жоохон level up тий quality-гаа гоё хийгээд бити муухай vibe тий муухай bad vibe-ийг бити хүмүүст ингээд тараагаасаа тий эсвэл тийм хүмүүсээ бити оруулаач ээ тий. За за тэгээд бид нар бас тий тодорхой хэмжээний өөртөө одоо rap хөгжмийн хүмүүс одоо хараад ирвэл одоо тэгж бас өнцгөөс харддаг байж магадгүй бас угаасаа rap хөгжим үндэслэл нь яг үүндээ бол Монголоос үндэслэлтэй биш тэр бол гадаадын ерөнхий угаасаа одоо юу гэх тухайн улсын rap хөгжим ямар байна залуучуудын соёл яг тийм байдаг учраас бид нар бас тодорхой хэмжээний залуучуудыг муу юм дуурайлахгүйгээр бүх зүйлийг ингэж тий гоё юм өөр талаас харж тий гоё уран бүтээлийг бас төрөвдөг тэр хэвээрээ үргэлжлүүлсээр байгаа. Тэгээд кесэр бит хоёрын одоо тун утахгүй бас нэг хамтарсан уран бүтээл цэцэгдэн тий тэрийг бол нууц үлдээ. Тэг өнөөдрийн reaction to reactionд Don Germany би оролцлоо. Тэг шиша golden шиша тэг бүгдэнд нь баярлалаа. Дараагийн reaction-аар Урлаг Монгол төгсөний төлөө манай crew-ийн G-Lucky-г урьж юм. Тэг манай Lucky boy тэгээд дараагийн дугаараар Lucky оролцоор боллоо. Тэгээд ерөнхийдөө бол манай reaction одоо хүмүүсийн би бас нэг хэдэн комментиг үйлгэж харсан. Илүү ингэ сайжруулаарэ тий. Биднээс илүү юм хүсэж чинь тэгээд ерөнхийдөө бүх талаараа бид нэр илүү их сайжрахыг хичээж байгаа. Тэгээд биднээтэй бас хамтарч ажиллахыг хүсэж байгаа хүмүүс байхan бол DM бичээрэй надад. Yeah. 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 Reaction to reaction. Don't your live performance. Yeah. Урлаг Монгол төгсөний төлөө. Yeah. Дөрсөндө хүрн. Yeah.
Эй, намайг харц байгаа залуу стилиг минь чимээ күхэн хайцан. Намайг тахтай хин чин нүдлүүлэн, манекен челлен чи гацан. Трэп бүг чим сонсон хон бойсын хам тото би чим бэн алхан. Трэш болон бүтээлхин, фейсбук, инстаграм, ютуб бэр нэг цацан. Эй, орчин үйин залуу сэ цайтай би чай зоуж ю. Одо болон нондо нэг мэлхэд вэй мэй фок ю хан. Ямар нота бэн, ямар нотон бэн. Yeah, ямар нота бэн. 1, 2. Миний хэлэг үг сонсор бүгд махтан дуул. Нэг нүдэг нэг цус би дахан дүүс. Мэдрэлтэн нүлүүдөн чайбэдэг химнэлэр нэсэлт мэн нэг шиглэн. Дайбүсэг цэцэглэн гэжэгдэн хонгор мэн доторчан цэнэглэн. Кичин үд ажилгүй гудамжаар хэлэлтэн. Сэдгэлэн сэдэггүй цасаардэн тэмжэгдэн. Монголдэн рэпнэ ши ягэндэн сэгэлгэн. Wake up, алимсэр бүгд сонс. Listen up, залан түрэ бүдэг болсан байн make up. Зай засу гүглэн ама шитов. Тин тин тон, трэп мэсэг миний дуралтайг симфон. Би тэмдэг шимэн sound ringtone. I'm a shit of, I'm a shit of, I'm a kingdom, what's up? Yeah, you know right, yeah, yeah. Me, I got it on me. In a bin, sippin' smoking by my lonely. And your bitch, she be looking tryna rub on me. The eyes never lie, she gon' run it up low key.